Өглөөний санамж. Өглөө бүр эртлэн босоод өндөр тэнгэрийг эгцлэн харж байгаарэ. Окторгой хормост уучмийн хутгаа аюу ухаанд тань хайрлах бол. Орой бүр нёгийг санаж одод тэнгэрийг хөндөтгөн харж байгаарэ. Эрхэст тэнгэр үзэгсэлэнт гоогаараа игнэгт таныг гээх бол. Алтан нарыг мандах тоолонд алаг зүрхнээсээ догтлон харж байгаарэ. Энэ дэлгүй дэвчин явхын учир эрдэнэт бөмбөлөг гээх бол. Ухаант хүн та хаанч явсан уулын ориглыг хүндэтгэн харж байгаарэ. Баян хангай хишгээрээ бат эндэлгүй явах бол. Очирсан бүхний хэн царайг уяхан зөөлнөр инээмсэглэн харж байгаарэ. Аз жаргалтай өнөр хөтгөн явахын үлцгийн хутгн орших бол.